Энэхүү вэб сайт нь нүүрстөрөгчийн тухай суурь ойлголтыг түгээхэд зориулагдсан боловсролыг материалаар хангах зорилготой бөгөөд үүнд нүүрстөрөгч хэрхэн ажилладаг, хаана оршдог, яагаад энэ нь манай дэлхийн амьдралын үйл явцын чухал элемент болдог гэх мэтчлэн багтаасан. Нүүрстөрөгч нь ерөнхий гурван ангилалд хуваагдана. Цэнхэр нүүрстөрөгч гидросфер, ногоон нүүрстөрөгч биосфер, хүрэн нүүрстөрөгч литосфер зэрэгт зориулагдсан тус материалууд нь нүүрстөрөгчийн үндсэн циклийг ойлгоход туслах ба энэ нь дэлхийн нүүрстөрөгчийн хэмжээг тэнцвэрт байдалд зориулахад бид хэрхэн гар бие оролцож болохыг ойлгуулах зорилготой. Энэхүү контентыг дэлхийн өнцөг булан бүрт байгаа багш, сурган хүмүүжүүлэгчид чөлөөтэй ашиглах боломжтой. Сонголтод багтсан улсуудаас сонгосноор видеог үзэх хэлний сонголтууд гарч ирэх ба та өөрт тохирсон хэлээ сонгон үзэх боломжтой. 3-5 минутын тус бичлэгүүд нь 12-оос 17 хүртэлх насны сурагчдад анги танхимд заахад тохиромжтой байхаар зорьсон болно. Танд манай Carbon Education Org сайт таалагдана гэдэгт найдаж байна. Танд баярлалаа.